За, ээж юу ярьсан юм та? Энэ ноосыг сонирхож байна. Энэ ноос чинь угаа цэвэрлээд ингээд яг ингээд сэмлий дараачихсан ноос байна. Энэ чинь манайхаар л юу юм та? Түүдэг юм байна. Энэ ч дээр үед Монгол технологичнууд энийг чи ингээд түүдэг хийгээд хуруугаа ороогоод түүдэг хийгээд түүдэгнээсээ ингээд сувиад утас ээрүүлээр утсаа ирээд тэгээд тэр утсаараа ширдэг ширнэ. Эсгийврээсээ энэ арай том түүдэг хийгээд тэрнээсээ сувиад өнөө өрхний осор, ханын бодол, осор голчлон тонодог байхгүй юу. Тэгээд Монгол технологиор бол тийм. Тэгээд одоо энэ залуучууд чинь Монгол ахуйгаас жоохон холдоод байгаа шүү ер нь бол. Энэ түүдэг л дээ, энэ өнөө ингээд нягтруулаад зүгээр дараад одоо энэ чинь бол орчин үеийн хэллэгээр бөмбөлгөл гээд байгаа шүү дээ. Энэ чинь түүдэг л юм шиг байгаа юм. Бүр гэлээл чангалчихсан. Түүдэг гэдгийг одоо ер нь мэддэг хөдөөний хүүхдүүд энэ тэр бол мэдэх л байх та. Одоо миний үеийнхэн л түүдгийг мэднэ, ээрүүлийг мэднэ, утас ээрдгийг мэднэ. Тэгээ Монгол технологи шүү дээ чинь. Одоо мартаж болохгүй л юм байна. Энэ нэг бөөрөнхийлдөг ноос новчлээ. Тий, нөгөө бөөрөнхийлдөг чинь өнгө өнгөөр байгаа. Тий. 156 гэж байгаа шүү дээ. Энэ арай 150 грамм нь. Тэгээ энэ тий бүр янз янз хэдэн грамм. Тэгээ энийг бөөрөнхийлээд нөгөө нэг сандлын юу өдрийг. Тий, сандлын юу, сандал тавьдаг, сандлын зөөлөж. Энэ байгаа байхгүй юу? Хоньны ноос юм эсгий шиг юм. Японд бол ингэж боловсруулдаг. Өнгө өнгөөр. Ингэж боловсруулсан байгаа шүү дээ. Хараа. Наадах чинь нөгөө бөөрөнхийлөх янз бүрийн хэлбэрт оруулаад тий. Ингээл ноос. Боловсруулаад ингээл зүгээр ноосыг ингээл бөөгнүүлээд ингээл бот багцалдсан байгаа юм том баг. Энэ чинь зөвхөн Норвегт биш шүү дээ. Энэ чинь Европын бүх оронд байгаа шүү дээ. Тий. Янз юм байгаа. Нэг бөөрөнхийл хатуур зүгээр. Оо, энийг нөө саяын ноосыг задгай утас ноосыг аваачаад нөгөө хатууруулдаг энэ зүүн гинэ. Энэ хараа. Энүүгээр хатгаж хатууруулдаг юм байна. Тэгээд энэ бөмбөлөг хийвэл энэ хараа. Ийм бөмбөлөгнүүд хийгээд энэ өнөө бөмбөлөгнүүдээр өнөө савны доор холбоод өнгө өнгөөр нь тослуулж холбоод савны доор хий тавьдаг. Тэр доод тал нь энэ арай тавиур. Нүд мүд тэгээд багаар савлцсан уу тэр нь. Тийм биш. Энэ хараа том жижиг ингээд ийм хэлбэрүүдээр хийгээд тэгээ энэ чинь сав суулганы доор халуун юмны хувин совны доор хийдэг нь ширээн дээр тавьдаг. Тийм жийрэг хийчих нь шүү дээ. Жийрэг. Тэгээд юм хэмээгээд эднэрээр чимээд тий. Энэ нүднүүд энэ арай нүд тийм хадаад тэгээд амьтны дүрстэй хийж болох нь хөөрхөн хөөрхөн юм ёстой хөөрхөн юм. Энэ мөр арай жижиг нүд, том нүд. Бүр энэ чи ямар амар жоохон. Энэ арай Тийм биш дээ. Нүдийг хийгээд тэгээд амьтны дүрстэй хийж болох нь янз бүрийн хэлбэр дүрслээ савны доор гараар хийсэн ингээ бэлэн юм юунууд шүү дээ. Хаддаг юм, модон юмнууд. Эднийг ч одоо нэг гараар хийсэн юм ёстой үнэлэх, үнэ цэнийг тогтоох тэрнийдээ дуртай байгаа гэж нөхцөлгүй ёстой. Хүний хөдөлмөрийг үнэлж сурдаг. Цаг зав хөдөлмөр их зардаг гэдэг. Бүр ийм томоор өрчөөд довтолно гэж юм арай. Өндөр нь Тийм биш дээ. Наад чинь бүр өнгө өнгөөр. Тийм. Хоньны носыг ингэж боловсруулсан байна. Одоо манайд бол ёстой нэг зүгээр додын маш хэдэн сая хоньтой орон ч одоо ёстой хоньны носыг бол ингэж боловсруулах ёстой гаргасан згасан ээлд гаргаж ямаар. Өөрсдөө юм хийж ямаар. Хүүхэлдэй өвснүүд ингэж хийж болох юм. Бүхэл Бид нар жинхэнэ хоббиний түлхүүрээ гэж. Зүү тэр бүх л Футболкон дээр бичдэг юу юм уу гэл. Дэрнээ уутан дээр наа.